Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол банкнаас Төв банкны тухай хуулийн 10 дугаар зүйлийн 12 дахь хэсэгт заасны дагуу 2024 оны 9 дугаар сарын 27-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн төрөөс мөнгөний бодлогын талаар 2025 онд баримтлах үндсэн чиглэлийн саналыг эдийн засгийн банкын оролцоогоор 2024 оны 10 дугаар сарын 16-ны өдөр хурлаанаар хэлэлцлээ. Төрөөс мөнгөний бодлогын талаар 2025 онд баримтлах үндсэн чиглэлийн саналд эдийн засгийн сэргэлтийг дунд хугацаанд тогтвортой хадгалах чиглэлсэн мөнгө санхүүгийн бодлогыг хэрэгжүүлэх, инфляцийг дунд хугацаанд 3-7% интервалд 2027 оноос 5% болгон тогтворжуулахад мөнгөний бодлогын үйл ажиллагааг чиглүүлэх, төврийн гадаад валютаа харьцах ханшийг эдийн засгийн суур хүчин зүйлстэй нийцтэй байдлаар үеийн хатан бод тогтох зарчмыг тууштай баримталж, валютын захад ханшийн огцом хэлбэлзлийг зөөлрүүлэх арга хэмжээг үргэлжлүүлэн хэрэгжүүлэх, банкны салбарт гадаадын хөрөнгө оруулалтыг татах чиглэлээр хөрөнгө оруулалтын таатай орчныг бүрдүүлж, санхүүгийн дэд бүтц зохицуулалтын орчныг боловсронгуй болгох, банкнуудын зохистой засаглал, эрсдлийн удирдлагын тогтолцоог бэхжүүлэх, хяналт шалгалтын үнэлгээний аргачлалыг олон улсын жишгт үе шаттайгаар нийцүүлэх, ногоон тогтвортой санхүүжилтийн зээл, түүнтэй холбоотой тоон мэдээллийг цуглуулж, уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой мэдээллийн санг бүрдүүлэх ажлыг үргэлжлүүлэх, зээлийн мэдээллийн зохицуулалтыг боловсронгуй болгох зэрэг асуудлыг хэрэгжүүлэхээр төлөвлөжээ. Банк орооны хуралдаанаар Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 45 дугаар зүйлийн 45-ын 2 дахь хэсгийг баримтлан Монгол банкнаас ирүүлсэн саналыг үндэслэн эдийн засгийн банк орооноос боловсруулсан төрөөс мөнгөний бодлогын талаар 2025 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүн, улсын хурлын гишүүн Ганбаатар гадаад валютын албан нөөцийн өсөлт бууралтын шалтгаан, Төв банкны үнэт цаасны үлдэгдлийн талаар бодлогын хүү болон бизнес эрхлэгчдэд олгох зээлийн хүү хэрхэн бууруулах талаар, хөрөнгө оруулалтын төрөлдсөн банкны тухай хуулийн хэрэгжилтийн явц байдлын талаар улсын хурлын гишүүн Ган Уйг хөнгөлөлттэй төсөл хөтөлбөр зориулсан олгосон зээл, ипотекийн зээл олголтын төрлийг анхаарч анхудаа байр очоогоо иргэн гэр хорололд эрчим хүчний хэмнэлтэд орон сууц барьсан иргэдэд олгох зээлийн хүртээ хэмжээг сайжруулахад анхаарах, ирээдүйн өв сангийн нөөцийн хуримтлалын тодорхой хэсгийг алтаар хадгалах зохицуултыг хийх, мөн банкны тухай хуулийн хэрэгжилтийн талаар улсын хурлын гишүүн Бат Найрамдал олон улсын валютын сангийн зөвлөмж 2025 онд оюутлахуу төслийн бүтцийн шинжилэл болон иргэдийн финтек уламжлалт зээлийн талаар улсын хурлын гишүүн Бат Чугар зээлийн хүүг бууруулахад актив удирдлагын кампани байгуулах нь чухал бөгөөд хууль эрх зүйн орчныг бий болгох талаар улсын хурлын гишүүн Лувсан Жамц ипотекийн зээлийн иргэдийн орлогод нийцүүлэх асуудлыг засгийн газрын бодлогын зорилтод тусган ажиллах, орлогод нийцсэн орон сууц буюу гэр оролтын дэд төвүүдэд хэрэгжих төслүүдэд зээл олгох, 2 болон 3-аас дээш хүүхэдтэй өрхүүд ипотекийн зээл авахд дэмжлэг үзүүлэх талаар улсын хурлын гишүүн Соромзон Болд зээлийн хүүг бууруулах стратегийн бодлого болон заавал байлгах төврийн нөөцийн өөрчлөлтийн талаар улсын хурлын гишүүн Найдлаа гадаадын хөрөнгө оруулалтаа банкны эрх зүйн зохицуулалт болон тус банк орж ирснээр зээлийн хүү буурах хэсэг талаар, хэрэглээний зээлийн болон их өгөгдлийн тодорхойлолтын талаар, төсөв мөнгөний бодлогыг уялдуулах арга хэмжээний талаар улсын хурлын гишүүн мөнх соёл ипотекийн зээлийн хөтөлбөрийг засгийн газар шилжүүлэх хэсэг талаар төрөөс мөнгөний бодлогын талаар 2024 онд баримтлах үндсэн чиглэл ажлын байр нэмэгдүүлэхтэй холбоотой төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх талаар тусгасан хэсэг. Энэ чиглэлээр хийгдсэн ажлын үр дүн шин хоршоо хөдөлгөөнтэй холбогдуулан арилжааны банкудаар олгогдож байгаа зээлийн шалгуур үзүүлэлт болон гадаадын хөрөнгө оруулалттай банкн тавигдах шалгуур, банк санхүүгийн зах зээл нэвтрэх боломжийн талаар тус асуулт асуулж санал хэлсэн болно. Эдийн засгийн банк орооноос боловсруулсан төрөөс мөнгөний бодлогын талаар 2025 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг та бүхэнд хүргүүлсэн. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрөөс мөнгөний бодлогын талаар 2025 онд баримтлах үндсэн чиглэлийн төслийг хилцсэн талаар эдийн засгийн банк орооны санал дүгнэлт болон улсын хурлын шийдвэрийн төслийг хилцсэн шийдвэрлэж үхгийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.